Байцгаана уу? Та бүхэндээ урт наслах шинжлэх ухааны үндэслэлтэй 7 энгийн дүрмийн талаар танилцуулахаар бэлтгэлээ. Анагаах ухааны судлаач зүрх судасны эмч дэлхийн шилдэг эрдэмтдийн нэг Эрик Тофл Super Agers номоо урт наслах нотлогоон суурилсан хандлага гэж бичжээ. Эрдэмтний зөвлөсөн 7 зөвлөгөөг санал болгож байна. Үүнд нэгдүгээрт нь ген бол таны хувь тавилан биш. Их сурвалжийн мэдээллийн дагуу генетик нь хүний урт наслалтын ердөө 20 орчим хувийг эзэлдэг. Нөгөө 80% нь амьдралын хэм маягийн сонголт, амьдралын нөхцөл байдал, хүрээлэн буй орчны хүчин зүйлсээс шалтгаална. Ихэнх хүмүүс эрүүл амьдралын хэм маягийг баримталдаггүй. Учир нь тэд өөрсдийн гений талаар хувь тавилан зайлшгүй байх ёстой гэсэн хандлагатай байдаг гэж эрдэмтэн хэлжээ. Гэхдээ хүмүүс эрүүл амьдралын зөв дадалтай бол наснаас шалтгаалсан өвчнөөс дор хаяж 5-аас 7 жил эрүүл амьдрах боломжтой болохыг нотлох баримт харуулж байна. Хоёрдугаар дүрм нь дасгал бол хамгийн хүчтэй биохак юм. Дасгал бол насжилттай холбоотой өвчнөөс хамгаалах цорын газ шилдэг хамгаалалт юм гэж эрдэмтэн хэлжээ. Зарим тооцоогоор 1 минут дасгал хийх нь 5 минут эрүүл амьдрахад үнэтэй байдаг. Идэвхтэй байх нь 7 хоногт дор хаяж 150 минут хурдтай алхах нь 4.5 жил илүү амьдрахтай холбоотой юм. Дасгал хийснээр дотор эргэтэн, арга ёсны булчин, ходоод гидсний зам болон захын цусны судас зэрэг олон төрлийн биеийн системд эергээр нөлөөлдөг тул маш үр дүнтэй гэж эрдэмтэн хэлсэн байна. Энэ нь насан туршдаа өрөвслийн эсрэг бүх шалтгаанд нас баралтыг бууруулдаг. Тэрээр 7 хоногт 150 минут ба түүнээс дээш биеийн тамирын дасгал хийх, бүжиг, йог болон эрчимтэй биеийн тамирын дасгал зэргийг дор хаяж 2 удаа хийхийг зөвлөж байна. 3-р дүрм нь нотлогоон суурилсан хоолны дэглэм баримтал гэжээ. Хоол тэжээлийн судалгаанаас үсгэс эм тэжээлээр баялаг хамгийн бага боловсруулсан хоол хүнс нь өрөвслийг бууруулж цусан дахь холестеролыг багасган цусны даралтыг хэвэн болгож глюкозыг хянахад тусалдаг болохыг харуулж байна. Хоолны дэглэмийн жимс хүнсний ногоо, үр тариа, буурцаг дургамлууд, уурга, эрүүл, өөх төсийг их хэмжээгээр хэрэглэх тухай юм. Эдгээр хоол нь зүрхний өвчин, хорт хавдар, чихрийн шижин, Альцгеймер зэрэг өвчнүүдийн эрсдлийг бууруулдаг байна. Америкчуудын өдөр тутмын хоол хүнсний 60%-ийг хит боловсруулсан хоол хүнс эзэлдэг гэж эрдэмтэн хэлэв. Супермаркетуудын тавир дээр давмгалж буй эдгээр хоол хүнс нь 30 гаруй эрүүл мэндийн асуудал, ялангуяа зүрхний өвчин, чихрийн шижин, сэтгэлийн хямрал, түгшүүр зэрэг эрүүл мэндийн асуудлуудтай холбоотой байдаг. 4-дүгээрт бат бөх унтах хэрэгтэй. Унтах нь биологийн шинжлэлийг идэвхжүүлж, тарих болон бие махбодын үйл ажиллагааг сэргийхэд тусалдаг. Нойр дутуу байх нь хөгшрөлтийн биологийн механизмыг үндсээр нь өөрчилж, бидний биеийн дотоод нөхөн сэргээх үйл ажиллагааг алдагдуулдаг гэж үздэг. Чанартай унтахын тулд нойрсох цагийн хуваарийг тогтмол барьж, шөнийн турш 7 цаг бат бөх унтах, тогтмол дасгал хийх, унтахынхаа өмнө хит их идэхгүй байхыг зөвлөж байна. 5-дугаарт нь бүү ганцаарт олон нийтийн харилцаанд оролцоорой. Ганц хоёр хүнтэй ч гэсэн хүчтэй харилцаатай байх нь биднийг өвчлүүлдэг архах стресстэй тэмцэхэд тусалдаг. Байгаль зугаалах, хоббигоо хөгжүүлэх, бусдаа хамт хөгжим, урлагт оролцох зэрэг урт наслалтыг дэмждэг үйл ажиллагаануудыг хийхийг зөвлөж байна. 6-дугаар дүрм хорч урчлаас зайлсхийх хэрэгтэй. Эрүүл дадал зуршлыг нэмхийн зэрэгцээ, тамхи татах, арх ух зэрэг муу зүйлсээс татгалзах нь маш чухал юм. Эрдэмтэн гал тогооны хэрэгсэл, хуванцрыг шил болон модон материалаар сольж, агаар сэвэршүүлэгч усны шүүлтүүр ашиглах органик бүтээгдэхүүн хэрэглэхийг зөвлөж байна. Бүүнчлэн, витамин, нэмэлт тэжээл зэрэг баттай нотлох баримтгүйгээр эрүүл мэндийн хаакуудыг үнэлэхдээ болгоомжтой байхыг анхааруулж байна. Үүний оронд шинээр гарч ирж буй технологи амьдралын хэм маягийн өөрчлөлт, шинжлэх ухаанаар батлагдсан эмчилгээнд анхаарлаа хандуулаарай. 7-дугаар дүрм
урт наслтын технологийн хувьслыг ашиглаарай. Иймд оюун ухаан, эрдэм шинжилгээний эрдэмтэд болон урт наслтай стартапууд хөгшилтийг удаашруулах боломжийг нээх зэрэг тоо томшгүй олон шинжилгээг эрэлхийлж байна. Бид урд өмнө хизэж харж байгаагүй насчтай холбоотой өвчний эсрэг ахиж дэвшил гаргах болно гэж тэрээр хэлв. Мөн бид хөгшрөлтийг буцаах шаардлагагүй. Бид зүгээр л хэн эрсдэлд өртөж байгааг тодорхойлож, тэднийг хяналтын замд оруулж, зорилттой өвчнөөс түрүүлэх хэрэгтэй гэжээ. Анхааран сонссон та бүхэндээ баярлалаа.